та бүхэндээ орой мэндийг дахин хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7-ны дагаас баасан гарагийн 20 цагаас хүргэж байгаа хоол болтол хов зогоо оройтой шаршуу нэвтрүүлгийн 2025 оны 4 сарын 24-ний пүрэв гарагийн дугаар шууд өрөхөд бэлэн боллоо. Студид хөтлөгч Чанцаа Амийн найруулагчаар ундрах нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар таныг сонсож байна интернет эмнэлэг, за мөн бүтээлч аюуныг нийгмийн дэвшилт, хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаж байна. За бэлзэн хоногтой үчи мэндийг хүргэе. Бүгдэнд нь үчи мэндэ хоёр ээж нэрлээ. Тэглээ. Манай бэлзэн хоног бид хоёроо сонсож байгаа үст те. Сонсож байгаа бол би гэдэг нэг орилдоо. Би юу? Тийм ээ. Хуруугаараа үлдээгээд тийм ээ комент бичээрэй. Яг зөв. За өнөөдөр танилцуулах алдартай тавчхан дээр. Өнөөдөр хэд өдрүүлээ? 4 дахь өдөр. Хин эхлүүлээ би эхэлнэ. Хин дөрүүлж мэдээлээ тавчхан ярих ам их чирнэ. Хиний тухай хөрөхөө гэдэг. За би өнөөдөр алдарт одоо маш олон юм хийдэг дээ. Рэпер Jay-Z танилцуулахаар бэлдлээ. Тэгээд эхнэрийн танилцуулсан. Beyoncé-г танилцуулсан. Эхнэрийг нь ярахад нөхрийг нас нэлээ хов ярьсан. Давхар бас нэлээ хов ярьсан. Гэтэ бас мэддэхгүй нэлээ өдөө ховыг олж ирсэн. Гэтэ Jay-Z бол угаасаа одоо карьер ч гэсэн нэлээ урт үргэлжилж байгаа учраас ховж ихтэй л байна тий. Тэгээ ер нь бол би карьер гэхээс карьер нь ер нь ингээ орчихлоо. Андаа ховж юм төгөлж ирсэн. Оо угаасаа тэр хэсэг сонирхолтой шүү дээ. Карьерийг чи ихчээ зүгээр мэдээлэлээс хаахтал угаасаа ингээ жагсаа авчихсан байгаа. Яг байна, яг байна. За тэгэхээр өнөөдөр танилцуулах алдарт нь лгоо шууд орцгоё. За амьдрал хөөрхөн тийм би тийм ээ гэд бичиж ийж коммент хоёул нэг орилоороо гэсэн чи орилоод ирсэн дэс. Манайхан гэсэн би ундрах гэхээр ундрах ч юутай бахираад байгаа. Гэхдээ ундрах чи тэнд найруулж байгаа мэдж байгаа шүү дээ би яг бодчих. Бэлзэн хаанууд малын дээр орилж хэлж. За зөв зөв тэгээ орилоо яж байгаа манай. Нэвтрүүлэг дуустал орилоороо гэж. Хоолоос үүсэн тий. За өнөөдөр танилцуулах алдартай маань амьдрал чамд жүрж өгөхөд хэмээх бүтээлд Пусангерийн дүрийг бүтээсэн жүжигчин Чэдэоны тухай танилцуулахаар бэлдсэн байна. Энэ яг үл сүрэг дүр лөө. Тийш дээ. Мөн тий. Тийм юм хак ши гэдэг. Тийм тий. Тийм. За энэ жүжигчний тухай танилцуулах нь тэгээд айгүй инээдээ дээр нэг юм сэтгэлж игцэн байсан. Энэ Чанцаа солонгосоор арай айтайхан уншаад ах шиг байлээ. Би тэгсэн чи доор нь хариулт идсэн байгаас тээ. Орчуулагч гэсэн чи тийм баха. Надаас арай дээр яриад байсан гэлээ надад юу гэлээ тийм байсан. Би ч одоо бас одоо 10 жилээс хойш л солонгос мэдээлэл. Гэтэ яг нэг юм солонгосоор амьсгалан ч яах вэ? Мэргэжил маань өөрөө солонгослд учраас ингээд солонгосоор бол мэднэ. Жахаа мэднэ. Намайг мэддэггүй гэж бодсон юм шиг байна. Тийм. За тэгээд энэ жүжигч маань 1980 оны 11 сард төрсөн. 44 настай. Уг нь танаас насны асуу гэж бодчихсон. Хиттэй юм шиг харагдаж ингэх гэжсэн үү? Мартсан байна. За метр 84 см өндөр 77 кг. Тэр хүмүүсийн жин өндрийг бол яриад байдгүй. Гэхдээ энэ бүтээл дээр өөрөө нэг 100 кг орчим гайл ингээл сүүл дээр 60 хэдэн наслаа махлаад нэг тийм хөдөр бүтээсэн шүү дээ. Яг бодит жин хэд вэ гэхээр 77 кг 184 см өндөр ахны. За ингээд тийм эхний баримтанд жүжигчнэр ажиллаж ихтэй 23 жилийн ярилтын ардаа үтсэн байна. За 2002 онд 22 настайдаа богино хэмжээний уран бүтээлд тоглож жүжигчний гараа эхлүүлсэн. За үүнээс хойш төлхөө тайсны жүжиг мюзикл тоглож сүүлдээ драмад дүр бүтээх болсон. Тэгээ 2022 оны хүртэл маш олон драмад дүр бүтээсэн. Тэгээд 2023 оноос хойш энэ уран бүтээл тоглох нь нэлээд багассан. Ингээд 23 онд бараг л киноныг тоглоогүй. За ингээд 24 онд тусгай дүрд хальт тоглох болсон. Ингэж явсараад 2025 онд яг нэг үнэхээр л хувь тавилангаар авчирсан гэдэг шиг Netflix-ээс гарч байгаа амьдрал чамд жүрж өгөх гэмээр драмад Пусангерийн дүрийг бүтээгээд за одоо бол өстой алдар нэр хүнд нь оргилдоо хүрсэн байна. Тэгээд солонгост бол энэ хүнийг яг үнэн мэдээж маш олон уран бүтээл тоглосон 20 гаруй жил уран бүтээл тоглолцсон гэж тодорхой хэмжээнд харсан л байгаа л та. Тэгээд ийм хэмжээнд бүр хүмүүст бол танигдаж арай амжаагүй байсан юм байлээ. Тэгэхээр энэ драма тоглосон өстой зөв шийдэл, зөв сонголт болсон байна тий. Үнэтэй болсон асуудал болсон байгаа. За тэгээд мэдээж энэ уран бүтээлийн хувьд солонгосын зах зээлээс гадна олон улсын зах зээл ч гэсэндээ гарсан тэгээд одоо хүмүүст танигдах боломжийг нь олгосон буюу интернэшнл фэнтэй болсон тий. Гадаадын олон фэнтэй болсон. Жишээлбэл би одоо энэ хүний яриа сууж шүү дээ тий. Тийм шүү дээ. За дараагийн баримт нь амьдрал чамд жүрж өгөхөд драмад тоглосон түүхээс нь танилцуулъя. За анх өөрийнх нь тоглох хөстэй энэ Пусангер гэдэг байгаа энэ дүрийг нь мэдээллийг нөхсгөнөө за нэг иймэрхүү дүр чи ингэж бүтээвэл ингээд танилцуулсан. Тэгээд юу гэж хэлсэн бэ гэхээр кинонууд руу авалтын багийнхнаас сүрэг талын дүр тэгтээ сүрэг талынх биш ч гэж магадгүй. Дургу хүрэн тэгтээ бас яг нэг айхтар дургу хүрэн бас байж болохгүй. Муу байх хэвээр тэгтээ нөгөө талаар тийм ч бас муу байж болохгүй гэсэн юм. Тэг бодъё л да одоо намайг жүжиглэх юм. Чи өөл тэгтээ жоохон инээмсэглсэн байдалтай ч гэдэг юм уу те. Тэгэхээр чи яг яаж дөрөө бүтээх вэ гэл нэг айдас дөрөж яг жүжигчэнд манаас адилхан яг энэ дөрөвд яаж бүтээний те. Гэхдээ сөрөг талах юм шиг мөртлөө үгүй. Тэгсэн одоо хүмүүсийн дургу хүргэсэн мөртлөө дургуг нь бас хөргөж болохгүй.
Яг энийг чи ингээ балансыг нь барьж үжиглэх бол мэдээж амаргүй шүү дээ. Гэтэ яг дүр нь тийм шүү дээ. Тий, яг нэг тийм, болохоор тий. нэг гинэ онгор хайр өмрөш чааваста гэж нүлхөр зэвүү өрмөрийг тэгээд Яг киноны тэр ихний хэсэгт нь бол өстө үзэн яддаг шүү дээ. Энэ мүү хөвгөж талбаруудаа. Төгсгөл рүүгээ бас нэрээ ийм хүн бас л байдаг да тийм бидний дунд нэг иймэрхүү зааштай характертай хүн байдаг шүү дээ гэд. Тэгэхээр өстө гоё төгс бүтээж чадсан гэсэн үг. Тэгээ бас нэг санаа зовсон зүйл нь юу вэ гэхээр бусад дөрүүд нь дандаа залуу наснд залуухан жүжигчин тий ахмаг наснд нь яг тэр насны хүн жүжиглсэн бол манай хүн болохоор 30 наснаас 60 насны тэр дүрээ өөрөө бүгднийг бүтээсэн. 30 настай залуу болол тий яг нүүр хурал тэгээд 60 настай дүр хүртэл бүтээсэн учраас бас санаа зовж байгаа юм л да. Нэг санаа яагаад санаа зовсон бэ гэхээр залуухан хүн настай хүн болж жүжиглэж байгаа нэг мэддэгдэг шүү дээ тий яг тэр одоо 60 эдтэй хүн биш. Энэ угаасаа л те энэ залуухан тэгээ нүүрөр бол тэгээл нэг тэрийг хүмүүс ингээ мэдэрчвэ гэхээс айжсан. Тэгээд дүрээ сайн бүтээхийн тулд цэцэрлэгт хүрээлэн эсвэл метронд явж байхдаа өндөр настай хүмүүсийг бас их ажигладаг болсон гинэ. Тэгсэн нэг өдөр хоол авах гээд хүлээжсэн чи яг өөрийнх нь дүртэй ижлэхээ юм зан характертай настантай таарсан. Тэр хүн уцаараар явж исэн юм байна. Тэг их нэртэйг л ярьжсэн бол ингэж ирсэн гэнэ. Гэртээ байхгүй бол гадагшаа гарсан ойлгомжтой үст. Энэ аваачудаа солиорч юм галзуурч юм гэх айгу ярьжсэн байна л. Яг нөгөө өөрхөн бүтээх дүр нь яг бодит амьдрал дээр ийм хүмүүс байсан учраас тэдгэр хүмүүсийг ажиглаж аль болох ингэж одоо гэдэг дүрээ судалсан гэсэн үг л те. За бас метронд хослол өмсөөд нүдний шил зүүц их л ганган настай харагдсан байна. Гэхдээ нөгөө талаараа тэр хослолынх нь ингээ мөрөн дээр нь битүү хаг болцсон. Тэгэхээр нөгөө энэ хүн чинь сүүлд ихнэрээсээ салаад нөгөө дүр нь ганц бий болчдөг шүү дээ те. Царай алдаал хувц унраа ч гэсэн өлегтөмж яг тэрийг ингээд энэ дүрдээ сайхан ингээд уусгаад оруулсан л гэсэн үг юм байна. Тэгээ мөн биеийн тамирын өмдөн дээр ботин хусцсан гэж ярьдаг шүү дээ тий. Тэрийг ч гэсэнтэй үнэхээр яг солонгос ч гэсэн одоо ч гэсэн тэгээ биеийн тамирын өмдөн дээр ботин хуссан ч юм уу настангууд бас зөндөө байдаг. Тэгээ тэрийг бас өөрхөө дүр дээр ингэж уусгаж оруулсан байдаг. Мундаг оруулсан байж тээ. За дараагийн баримт нь аялах сонирхол ихтэй болсон юм байна. За өмнө нь аялах нэг дуртай бол байгаагүй гинэ. Тэгээ одоо бол аялах их дуртай болсон. Гадагшаа гараад тий өөр улсад очиод нэх гой сайхан цэлмэг тэнгэр цэнхэр далайг харахыг хүсдэг болсон юм байна. Тэгээ нэг юм далайн хэрэг дээр сайхан хөвөөлтэй. Тэгээ зайлшгүй энэ амьдрал чамд жүрж өгөхөд гэдэг драма чи өөрөө чэйжүү арлыг төлхөө харуулж байгаа. Чэйжүү арал дээр байгаа өрнөд байгаа шүү дээ. Яг энэ зохиолоо авчвал за би чэйжүү арал руу очих юм. Одоо л нэг далайн хараа нэг сайхан байх нэ гэж бодсон чинь зураг авалтын турш юусаа ганцхан л удаа чэйжүү арал орсон. Тэгээ орох орохдоо хөгшин хүний дүрд хувирцсан очсон маа. Тэгээ дүрд хувираад 60 та хүний дүрд хувирчаал тэр далаа малаар үсчээд гүгээдэж чадахгүй шүү дээ. Сэлж мэл чадахгүй. Дээрээс нь тэнгэр очих үед нь цэнхэр мэнхэр сайхан бол байгаагүй нэ. Ийм бүрхэг саарл өнгөтэй байсан. За тэгээ зураг авалтыг чэйжүү арал дээр бас хийгээгүй юм байна. Андуунд байх нөгөө сет барьцсан. Тэр нөгөө тосгон байгаадсэн шүү. Тэр тосгоны чинь тэр андууны оролцоо тийм барилгын талбай дээр барьсан юм байна. Тэгэхээр яг чэйжүү дээр зураг авалт нь болоогүй. Яг зохиол нь бол мэдээж чэйжүү дээр болж байгаа шүү дээ. Угаасаа ямар нэгэн драма чи сет барьж ич тэрэн дээрээ зураг авалтаа хийдэг шүү дээ. Тэг баг. Тэгвэл одоо хавь өрөө хүмүүсээс ахвалаа саад болох юм зөндөө шүү дээ тийм ээ. Тийм. За хамтралчаа танилцуулаад үргэлжлүүлье. Таныг сонсож байна. Интермед имлэг. Интермед имлэг хавдраар өвдсөн хүнд зориулаад мэдээлэл зөвлөгөө өгөх сонирхсан асуултанд хариулах 5 удаагийн үн төлбөргүй нээлттэй удирдлагыг зохион байгуулад ингэ явж байгаа. За хавдраар онцлогдсон хүмүүс хаана хандах, дараагийн шинжилгээ онцлогоо юу байх, төлбөр мөнгө хэд болох те ямар хоол идэж уух, ямар дэглэм барих гэх мэтчлэн маш олон асуудал тухайн одоо хавдртай хүний гэр бүл өөртөө ч гэсэн тулгамддаг. Тэгвэл эдгээр асуултууданд хариулах боломжтой, хариултыг авах боломжтой нээлттэй удирдлагыг интермед имлэг дээр зохион байгуулж байгаа юм байна. За энэ удирдлага 2-7 хоногт нэг удаа үн төлбөргүйгээр нийт 5 удаа интермед имлэг дээр зохион байгуулагдах юм байна. За удирдлага нэг нь бол болчихсон, хоёр нь болцсон, одоо 3 нь болох ч байгаа буюу хөх умаа хүзүүг өндөвчний хорт тавдрын онцлогын эмчилгээ хяналт 25 оны 4 сарын 25 буюу маргааш болох юм баасан гарагт 15 цагт хийгдэх нь. За дөрөвт өдрөл нь болохоор уушиг голтын хорт тавдрын онцлогоо эмчилгээ хяналт нь 25 оны 5 сарын 9-ний баасан гарагт 15 цагт хийгдэх юм байна. За удирдлага 5 нь болохоор бусад төрлийн хорт тавдрын онцлогоо эмчилгээ хяналт гэдэг чиглэлээр 25 оны 5 сарын 23-ны баасан гарагт 15 цагт хийгдэх нэ. За тэгээд энэхүү одоо хавдрын онцлогоо эмчилгээ хяналтын тухай мэдээлэл солилцох өдрлөг маань үн төлбөрг болох учраас сонирхож байгаа хүмүүс маань бүгд очих боломжтой. За хаана очих вэ? Хан уул дүүрэг 19-р хороо Чингисийн өргөнчөлөө за интермед имлэгийн 4 давхарт байрлах хурлын тахимд болох юм шүү. Яг үнэ. За холбогдох утасны дугаар нь 77 тэгник 11 11 77 тэгник 11 11 гэсэн дугаар нь сошиал хаяг нь интермед зэг юм байна. За мөн интермед хоспитал Монголиа гэдэг харахаар ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан. Таныг сонсож байна. Интермед имлэг хамтран ажиллалаа. Баярлалаа.
За ингээ уршуул дараагийн мэдээлэл хүргэе. За хошин шогийн жүжигчин гэж бас андуурагдчихсан удаатай гинэ. Өмнө нь сэлж чаддаггүй байсан. Тэгээд яг сүүлдээ ер нь нэг сэлж сурыг даа гэж бодоод одоо ингээд сэлж ерөнхийдөө тодорхой хэмжээнд бас сурсан юм байна. За тэгээд усанд нөгөө усан басанд очивол ингээд сэлж жагаад шүршүүрт орох санаатай гарсан гинэ. Тэгээд шүршүүрт ингээ хамгийн маа тайлз усанд орж ирсэн чинь нэг хүүхэд харснаа учиргүй уулгаалдаа лаха таач ингээл ингээ заасан юм байна. Тэгэхээр яас юу болов гэж асууж хэлтэй. Яг дотроо бол бодсон. Үгүй би ч бас те хүмүүс танигдсан. Хүүхдүүд болчихсон юм биш үү? Тэгээд хаасааг намайг хүмүүс таниад штэ гэж бодсон чинь нөгөө хүүхэд нөөрийг нь хажиглаж яснаа. Таага хошин шогийн жүжигч юм өстэй хаа гэж хэлсэн гинэ. Өөрөөгөө те намайг ядаж л хаа гэж тэр ах уу гэж асуух болов гэж бодсон ч юус тэгээгүй. Тэгээ юу тэр алдартай таньж байна. Шаал худлаа байсан. Тэгээд дээрээс нь шалдан байсны жилхүүнөө санаа зовоод ичээ залж яв гэд явуулсан чинь нөгөө хүүхэд нь дээрээс нь доош нь хүртэл гүйлгэж харчаад явсан гэж шийдэж. Жүжигч юм л энэ да. Гэж яваад байсан баг те. Яалч бол хошин шогтой хайсан даа гэж явсан байна шүү дээ. За дараагийн баримтанд хоёр их чигээ уйлуулж байсан удаатай. За амьдрал чам жүрч өгөхөд драмад бусан гилийн дүрийг үзээд маш олон үзэгчид өөрийнхөө аавыг дурсан сансан гинэ. Ер нь ийм хүн байсан. Үнэхээр бодит амьдрал дээр байж болох юм дүрийг маш чадварлаг бүтээсэн байна гэдэг. Өөрөө ч гэсэн энэ дүрээ бүтээхдээ аавыгаа их сансан. За учир нь ундаг хэсэгт өмссөн хувцас нь аавынхын хувцастай яг ижилхэн байсан гинэ. Тэгээ хоёр их чинь хоёулаа одоо Америк нэгдсэн улсад ажиллаж амьдардаг. Тэгээ энэ драмаг нь үзчихэд дүүргөө уйлаад утцсан юм байна хоёр их чинь. Чи аавын улаан сарочгийн цамцыг чи авцсан мэт дээ. Кинон дээр чи өмссөн мэт дээ гэ уйлаа залгасан аавыгаа санаад. Тэгээ яг л драма дээр өмссөн хувцас нь ижилхэн байсан. Гэхдээ жүжигчин маань аавынхаа цамцыг тэр нь өмсөөгүй. Тэгээ тайлбарлахгүй гэ хувцас хариуцсан багаас ингээ надад өгсөн. Би ч гэсэн аавын цамцыг харчаад манай аавын цамцтай ямар адилхан юм бэ гэд бодсон гэдэг ч нартай хэлсэн билээ. Тэгээ дээрэс нь жүжигчин залуугийн аав нь бүтээсэн дүртэй их төстэй метр 78 см өндөр 100 гаруй кг жинтэй хүн байсан бэл. Яг өөрхөн дүртэй адилхан. Тиймээс өөрийнхөө настай хүний дүрд хуурсан дүрийг хараад яг аав нь тэг өөртөө харагдах шиг болсон гинэ. Тэгэхээр нөгөө аавыгаа их сансан. Тэгээд жүжигчний маань аав цус харваад эрүүл мэндийн нэлээ хүндрээд 2022 онд ковидоор үүд болсон юм билээ. Тэгээ нэлээ олон жил бас ингээм эмнэлэг хэвтчихсэн. Тэгээ аавынхаа өхөлд өөрийгөө бас нэлээ муруутгадаг гинэ. Яа тэгэхээр аавч хоёр нь орой хоолоо идчихэд аав нь унтахаар хэвтсэн юм байна. Тэгээд тухайн үед зураг авалтаа нэлээд завгүй ажгаад оройхон гэртээ ирсэн чинь аав нь газар хэвтэж байгаа нь орын засч өгөөд өнгөрүүлээд ингээд хэвтүүлчихэд тэгээ маргааш нь унтчихсэн чинь аав нь өглөө утас авсан гинэ. Уцаар ярьж байгаа чимээг сонссон чинь юу гэсэн ярьж чадахгүй гэх ингээд сони яриад тэгээ гайхаад аавыгаа очсон чинь аав нь ингээд хөдөлж чадахгүй бол заах нөгөө юм зуршлаараа л уцаа барьж авсан байна л да. Тэгсэн аль хэдийн нөгөө голден тайм гэж байдаг ч тийм. Тэр цаг нь аль хэдийн өнгөрцөн байсан. Ингээд шуудхан эмнэлэгт хүргэсэн боловч аав нь бол биеийн байдал хүндэрсэн. Тэгээд их удаан эмнэлэгт хэвтсэн. Ер нь бол хэвтэрт орсон юм байлээ. Тэгээд хөдлөх ямар ч боломжгүй аавгаа нэлээ удаан авсарсан. Бараг 10 хэдэн жил гэсэн баха. Тэгээд сүүлдээ шантарчльтай хүн л болсон хаа. Дөрөв баас чэсийн ч ингээд явах боломж байхгүй. Тэгээд эмээ нь аль хэдийн нас урцсан байсан. Тэгээд эмээтэй л хандарч сэтгэлдээ л бодож байгаа юм л та аавыг минь ингээд аваа явахгүй мүү гэдэг. Бүр арга бараад гэж чинь тийм муухай бодолч тийм муухай бодолч гэсэн төрсөн. Тэгээд удалгүй ковид гараад аавтайгаа уулзах чадахгүй байсан юм байна л да. Тэгээд нөгөө одоо ковидор ч тэгсэн шүү дээ нэг хэсэг. Юурээс уулзуулахгүйгээр тусад нь байлгачаад. Тийм шүү дээ. Тэгээд нас урахтан ч гэсэндээ яг ном ёсныхан дагуу оршуулахыг юм боломжгүй байгаадсан. Тэгсэн чи яг энэ үед аав нь ковид тусаад хүндрээд өөд болцсон. Тэгээд эмнэлгээс шуудхан чандарлах газар руу оч гэдэг ингэсэн. Тэгээд уг нь энэ ном ёсныхан дагуу гашуудлын хувцсноор өмсөхтэй байтал биеийн тамирын хувцтай ганцаараа очихгүйсэн. Тэгээд бүр ингээд ерөөсө шок нөрөөд үнэхээр аавгаа нас урсан гэдэг бүр хүлээн зөвшөөрч чадаагүй. Тэгээд ойрхон байгаа дүүрэг уцтаад нэг таньдаг тэгээд доод курсын дүүрэг уцтаад чи намаа ингээд тийм манай аав оршуулт тэр хүргээд чандарлаж байгаа газар руу хүргээд өгөөч гэдэг. За тэгээд очиод өөрөө ерөөсөө тэр одоо чандралуулж байгаа процессыг ингээ харах ямар ч ингээд итгэл байгаагүй. Тэгээд тэр дүүдээ хэлсэн юм л да. Зургийг аваад өгөөч гэж гуйсан. Тэгээд яа зургийг авч өгөөч гэсэн бэ гэхээр аавынхаа тэр сүүлийн тэ одоо нөгөө зам штэ тэ үдж өгч байгаа тэр замыг нь нөгөө хоёр их чинь Америкийн цус байгаа учраас харах боломжгүй штэ. Тэгэхээр нөгөө Америкийн цус байгаа хоёр ихчтэй тэр зураг хүргийг ядаж явуулахын тулд тэр нөгөө дүүд гэр ингээд зургийг авахуулаад өөрөө л хажууд ингээ уйлаад зогсож ирсэн тухай ярьсан мэлээ. Тэгээд яг аавыгаа бол маш хөрвцөн маам л да. Яа тэгэхээр ном ёсныхан дагуу оршуулга юус хийж чадаагүй. Тэгэл тухайн үед чи юусоо нас сурлаа бол шууд чандралчж байгаа. Тэгээд ингээд дараа нь чандралхаас өмнө ч гэсэндээ ингээд нэлээд хол метрийн зайтай уулзах боломж юусоо байхгүй. Тэгэл чандралж дууссан гот ингээд чандрыг нь гаргаал өгч нь өөр юм одоо үеийн тийм байхгүй. Тэгэхээр аавыгаа маш их өрөвцөн тухай ярьсан мэлээ. Тэгээд ковид үед манай ээж ч гэсэн нэлээд хүндрээд эмнэлэгт хэвчижсэн байхгүй. Тэгээд бүр ингээд амьсгалж чадахгүй болоод
Тэгэхэд бол нэр үнэхээр хэцүүсэн шүү. Ингээд хоорондоо уулзах боломжгүй би өөрөө ингээд имлэгт манай ээж имлэгт тэгээд хүндэрсэн. Тэгээ имлэгээс нь нөгөө нэг одоо яаралтай өөр аппарат руу ингээд оруулах гингүүд тэндээс нь ингээд хүний тоо байхгүй гээд. Тэгээ би уйлаад манай ээж ингээд үхгээд байна. Намайг одоо авраач гээд уйлаа гуйжсан багт ч одоо 2019 он 20 оны үед ч байсан. Тэгэхээр би бүр яг энийг аягүй ойлгож үнэхээр амар одоо тийм мэдрэмж байгаа. Тэгээд энэ залуугийн хувьд ч гэсэндээ өөрөө аягүй буруудахсан зүйл нь аавыгаа тэр харавцсан байх үед нь би ажиглаад тийм мэдсэн бол би эртгэн одоо имлэг дуудсан бол бас амьдч байх байсан юм билүү гэдэг тэр бол нэлээ харамссан байлээ. Тэгээд бас нэг зүйл нь одоо алдартай болсон тий. Одоо ингээ алдартай болцсон байгааг аав минь харсан бол гэдэг бодол бас өөрт нь их төрсөн мэлээ. Тэгээд аав минь хэрвээ одоо үдээд амьд байсан бол би аавдаа гоё том хуврын суудлын машин авч өгöd. Аав маань ингээ найзуудтайгаа хамт тэр машиныг унаад ингээд гоё явах байсан бах та. Даанч миний энэ одоо аз жаргалтай тий хүмүүс танигдсан юм алдартай болцсон. Тэгээд хүн яг өмнө нь ингээд аав нь манай хүү жүжигчин гэд хэлэхэр мэддэг байсан гинэ. Яа тэр жижигхэн хүүхдээ тий. Тэг хүмүүс хаан гарсан гэхээр тэр гэхээр бүр хайж олж л үзэхгүй бол ингээд хүмүүс мэддэг байсан. Одоо ингээд аавтгаа хамт яваад би ингээд годамжаар алхаад манай хүү чин тэр хагшин штэ чи манай хүү гингүүт та яах гээд байгаа юм бэ гэд ингээд аавтаа годамжаар авахыг бол мөрөөддөг тухайга ярьсан байл. Ковид амар л да. Маш олон хүмүүс хайртай дотныхоо хүмүүсийг алдсан. Тэгээ дээрээс нэг ковид нэрээ тийм байхгүй. Цалга бас гүйцэтгэх боломж юусоо олтоогүй. Уулзч чадаагүй байж байгаа л нэг юм одоо тусгаарлалтын ханны наан цанаас гарч байгаа л алдсан хүмүүс зөндөө шүү дээ. Тэр бол ер нь үнэхээр аимшигтай байсан шүү дээ. За дараагийн баримт нь амьдралдаа анх удаага мөнгө гуйж үтсэн. 2015 оны 4 сард 4 насаар дуу Солонгосын мисс болж байсан жүжигчин Жан Юнсо гэдэг бүсгүйтэй гэрэлсэн. Тэгээд дараа жил нь буюу 2016 онд охин нь хороод мэдлэх үед эхнэр жимсэн болтсон байх үед юм байна л да. Ганцаараа ямар нэг юм энтертайнментад харьяалагдаагүй яг л өөрөө ингээд ажиллаа болж хийдэг байсан. Тэгэхээр нөгөө менежер байхгүй хүн чинь цалин маань нэмээд өгөөж за энэ бүтээл би тэдээр тоглолчий гэдэг ингээд ярахад хэцүү те өөрөө өөрийнхөө цалин нэмийг ингээд ярих гэсэн. Өөрийнх нь зам бас жоохон тийм зантай биш байсан учраас тэгтээ удахгүй ингээд хороод өөр хүүхэд нь мэдлэх гэж байгаа мөнгө төгөр хэрэг болох нь ойлгомжтой. Тийм учраас тэгээ нэг бүтээл тоглохдоо хийсэн уцаар ярьсан юм байна л да. Цалин маань ингээ 300 мянган воноор нэмээд өгөөч гэж уцаар гуйсан. Тэгсэн цаанаас нь нэмэхгүй бол хийхгүй мүү гэж хэлж байгаа. Тэгээ эхнэр нь ч гэсэн бүр ингээ хажууд нэсэн. Тэгээ өөрөө бодсон малгүй би одоо ингээд энэ ажлыг тэггүй 300 мянган вон нэмэхгүй бол хийхгүй гэвэл би хийхгүй гэж хэлж бол одоо ажил байхгүй. Тэгээ би эхнэрийгээ удахгүй мэдлэх хүүхдээ би яаж тийчих вэ? Тэгээ нэлээд бодож хагаад үгүй ингээд нэмээд өгчөө гэдэг ингээ ятгсан чинь нөгөө 300 мянган вон нэмсэн. Тэгээ энэ явдлаас хойш ер нь ийм зүйл дээр те дуурж явах хэрэгтэй юм байна те. Би нэмээд за одоо 300 мянган вон нэмүүлсэн ч гэсэн би бараг сая вонтой тэнцэх хэмжээний илүү ихтэй хичээгээд илүү их чадварлаг жүжиглээд ингээд өөрийнхөө чадлаараа ажиллаж чаднаа гэд одоо бол ийм байдлаар ярьдаг болсон. Тэгээд эхнэрэн түүнээр охин ч гэсэндээ хоёулаа маш их бахархаж байгаа. Тэгээд нөхөр нь одоо бол жинхэнэ эд мандж байгаа штэ. Хаан чинт ч хэлсэн бүгд таньж байгаа юм учраас юу бүр хаах гэж штэ гэдэг шиг. За тэгээд нөгөө шинэ мэдээлэлд маш их гарч байгаа. Энэ жүжигчний тухай өмнө нь одоо Чэдэвүн гэдээ таах юм бол би бүр интервью гэдэг ингээ хайсан байхгүй интервью одоо нөгөө ярилцлага гэдгсэн чинь баг ярилцлага ч гэсэн цөөхөө өгчсэн юм лээ. Ямар нэг телевизэн шоунд ч гэсэн баг орж исэн. Тэгээ одоо хүмүүс бүр ингээ Чэдэвүн гэж хин бэ гэж хаагаад те. Тэгээ эхнэр нь нөхрийнхөө тухай гарсан ингээ шинэ мэдээ, бичлэгүүдийг ингээ хажууд нэг буудан дээр сууж байгаа мөртлөө ингээ явуулдаг гэнэ. Чиний тухай юм гарсан байна, ингэсэн байна гэл бөө аз жаргал. Тэгээд охин нь ч гэсэн ааваараа маш их бахархаж байгаа. Тэгээд одоо бол миний амьдралын хамгийн аз жаргалтай үе гэж хэлсэн байна. За мөн дараагийн нэг баримт нь аав болон эхнэртэй өгчөөсөн амлалт байдаг гинэ. За энэ амлалт нь намайг 12 жилээр хүлээчих гэж хэлсэн амлалт. Би амжилтанд хүрнэ. Урд хугацаа 12 жил. 12 жил намайг хүлээчих гэж хэлсэн. Тэгээд нөө яагаад 12 жил гэсэн бэхээр жүжигчний амьдрал чинь би нэг жилийн дараа одуулна гэд хэлэхэд боломжгүй шүү дээ тийм. Тэгэхээр за нэг 10 жил гэж тооцъё. 2 жил нь би сэтгэлээ бэлдээ. Өөрийнхөө дуртай ажил шүү дээ. Хэрвээ энэ ажлаа орхиод өөр ажил хийх гэх юм бол сэтгэлээ бэлдэх хугацаа хэрэг болно да тийм. Тэгэхээр 12 жил гэж хэлсэн. Тэгээд энэ амлалтаа 18 жилийн дараа бол биелүүлж чадсан гэсэн үг. Тэгээд өөрөөх нь хэлж байгаагаар хамгийн их баярлсан үе нь их сургуульд тэнцсэн үе, дараа нь хурмаа ийсэн үе, хүүхэдтэй болсон үе. Одоо ингээд жүжигчнэрээ хүмүүс танигдсан үе миний хамгийн аз жаргалтай мөч. Тэгээд мэдээж дараагийн зүйлдээ бэлдэх хэрэгтэй тийм. Одоо энэ алдар нэр гэдэг бол үүрд юусоо байдгүй тийм. Нэг жилийн дараа бол мартагдах явдал бол байна. Тэгэхээр бас бодсон маалаа. За дараагийн хүнд асуух хэрэгтэй. Итгэл итерхийг сэтгэл хөдлөөд ийм байдалтай байгаад иж болохгүй гэд.
Тэгтэл ингээл цаанаасаа л баярлал үнэхээр гоё байгаа гэсэн. Entertainment-ийнх нь нөгөө одоо нэг хариалгаж байгаа entertainment байгаа. Тэр entertainment-х одоо дараа захирал гэх хүмүүстээ ярьсан чинь за хідүүлээ ерөөсөө Peksan Awards гэдэг одоо нөгөө шагнал гардуулах жүжигчдийн шагнал гардуулах нь байдیں۔ Тэр хүртэл жоохон тогтолтой байцгаая гэж хоорондоо яриад тэгээд эх 5 сарын 5-ны Peksan шагнал гардуулахын awards маань болох юм байлаа. Тэгэхээр 5 сарын 5-ны хүртэл бол тогтолно гэж. 5 сарын 5-нд юм шийдэгдэн штэ бас тийм шагналууд аваач уу авахгүй бол бас догтлоод иж болохгүй юм да. Тэгээд энэс хойш бол одоо гайг баг. Гэтэ өөрөө хэлж агаар би ийм гоё ингээ мэдрэмжийг маш олон жилийн дараа мэдэрсэн учраас за дахиад би жоохон алдар нэрийг хүндгүй болооч гэдэг юм уу дахиад ингээ хүнд нэг уруудах үе байж. Тэгсэн ч гэсэн би энэ мэдрэмжийг нэг мэдэрсэн юм чинь дахиад 10 жилийн турш би ингээ жүжигчнээр ажиллахад бол үнэхээр урамтай байхаар их гоё аз жаргалыг мэдэрлээ гэсэн мэл. Яг байна. Яасан ч хөөх юм битээ үнэхээр гоё бас залуу байна тийм ээ. Энэ нэг настай дүр хувиргалтайг харсан чинь бүр яг тэр хөгшин өмш харагдадсан чинь яг бодит байдал дээр бол солонгосч гэсэн нэлээд аачлалгүй энэ чинь ийм залуу хүн байсан юм уу гэл те. Одоо л 44 настай тэгээд их чадварлаг дүрөвтэйсэн мөлий. Мундаг. За баярлалаа өргөжлүүлэн дараагийнхаа алдартан л оръё. За дараагийн алдартан бол алдартуучин Бейонсигийн нөхөр гэдгээр л баг хүмүүс мэддэг болсон шүү дээ. Эхнэр нийлэг нэрийн хүндтэй болсон. Jay-Z буюу за жинхэнэ нэр нь болохоор Sean Corey Carter гэдэг юм нэртэй юм байна. 1969 оны 12 сарын 4-нд Нью-Йорк хотын Бруклин дүүргийн Марси төрсөн одоо 56 настай Америкийн рэпер, бизнесмен, дуу бичлэгийн студийн захирал гэдгээр нас илүүсэн мэдэх баха. За бага багт нь аав нь болохоор Аднис Ривс нь гэр бүлээ орхиод ингээ явцсан юм билэ. Тэгээд Jay-Z болохоор ээж Gloria Carter тэгээ хоёр ах эгчийг нь хамт өсгсөн буюу өртөлгөөсөн ээж одоо өсгсөн гэсэн. Тэгээ маш ядуу амьдралаар амьдарч байсан багада ядуу. Тэгээ нэг захын хорооллын дүүр гэж яригддаг шүү дээ. Нэг гимт хэргийн гаралт өндөртэй. Тийм орчинд өссөн гэсэн. Тэнд нь болохоор мэдээж хэрэг нөгөө зэвсгийн 8 гимт хэрэг хар тамхи түгээмэл байсан учраас өсвөр насндаа аль хэдийн хар тамхины 8-нд оролцсон холбогдсон байсан. Зарж барлуулахаас ахвал тэн амьдрал ахуйгаа авч явах бараг бүхэл үнд гэж хийж исэн юм шиг байна тэр үедээ. За тэгээд сургуульд бол ерөнхийдөө маш тогтворгүй суралцсан. Нөгөө хүмүүжлийн тоглолттой гэл ингээл нэг сургуулаас хөгдөөл нөгөө сургууль руу ороод нэг сургуулаас хөгдөөл нэг юм сургууль руу шилжиж явсараа дараа гэж төгссөн ба. За ингээд хөгжмийн гарааг нь болохоор гараа айгуу сони эхэлсэн. Ээж нь төрсөн өдрөөр нь кассет тоглоулагч бэлгэлсэн. Тэгээ нөгөө ээж нь тэр чинь тэр олон хүүхдэд хийж байгаа те мөнгөө ингээд бүр далд хийж хагаад хүүхдэд бэлгэлсэн юм байна л та. Инженер авч бэлгэлсэн. Тэгсэн чинь Jay-Z тэрийгээр нь болохоор рэп бичиж хөгжмөр хичээлж байгаа гэсэн ба. Тэгээ хөгжмөд оруулж эхэлсэн. За тэгээ бага багт нь ойр орчных нь болохоор Jazzy гэж хочилдог байсан. Тэгээ энэ хочин сүүлдээ Jay-Z гэдэг юм очтой болцсон юм байна. За Big Daddy Kane, Rakim, Cool G Rap зэрэг олонний танил рэперүүдийг шүтэн биширж байгаасаа ингэж өссөн байдаг. За баримтуудаас нь дурдъя тийм ээ. За ахыгаа алах төгсөн. Ерөөхдөө багтаа. Яасан гэхээр бусад рэперүүдийн л адилаар гудамд танхаарч явдаг байсан үеиг байсан ярьсан шүү дээ. Хар тамхины 8 хийдэг ч юм уу ингэ явж байсан. Тэгсэн чинь ах Эрикийг будцсан юм байна. За будж исэн тохиолдол байдаг. За тухайн үед нь яг хаанаас хэний бүг авсан бэ гэдэг нь одоо хүртэл тодорхойгүй байдаг ч гэсэн цагдаа нар хин нэгний гэрээс хулгайлж авсан буу гэж тодорхойлсон байт юм байна. Тэгээд ахыхаа буудсан шалтгаан нь болохоор би бодохдоо нэг сантамсаргүй буудсан болов гэж бодохгүй. Тэгсэн чинь бүр албаар ингэ буудсан юм байлээ. Jay-Z-гийн олсон нэлээд үнэтэй бүгж байсан юм байна л да. Тэр нь болохоор яг өөрөө олсон. Тэгээ тэр бүгжийг нь болохоор ах нь хулгайлцсан юм байна. Тэр бүгжийг ах нь хулгаалангууд тэгээд ахыгаа байж буудсан юм байна. Миний бүгжийг өгч гэдэг. Буудсан нэг тийм гангл ус орчинд дүүнрийн л маргаан гэсэн үг шүү дээ. Тийм тэгээ маргалдангуудаа нэг буудчихдаг л байж. Ах өтөр чинь удирдлагаас олж зүг алалцчихсэн үе байгаа л да. Яриач буу шийдэмдэр бол. За тэгвэл одоо буудчихдаг байж ээ. Тийм байна. Тий. За тэгээд дааз болоход ах нь нас хараагүй, тийм хүнд гимтэл аваагүй. Тэгээд эсрэг түүний эсрэг ямар нэгэн гомдол мэдүүлээгүйгээр барахгүй. Нөгөө нэг дүүгийнхээ бүгжийг хулгаасандаа уучлалт гуугаад нөгөө бүгжийг буцааж өгсөн юм байлээ. Тэгээд буудуулсан юм дөхөхгүй болоо талуулах нь биш. Америк ах дүүнэр жоо өөр харилцаатай байд юм ш тий. Армидгүй жоохон дургуургууд буудчихдаг юм шүү. Тийм байна тий. Яа сайх тэр. Замар захыгаа ингэж бууж байсан. За ээжээсээ дараагийнх нь баримт болохоор ээжээсээ уучлалт гуйж байсан. Гэхдээ энэ болохоор NASA-аас болж уучлалт гуйж байсан. За карьерийн замд нь бол маш олон өрсөлдөгч байсан. Одоо ч өрсөлдөгчтэй. Тэдгээрийн нэг нь болохоор хипхоп хөгжим сонирхчдын сайн мэдих Nas байсан байгаа. Бас рэпер штэ. Тэгээд тэдний хэвлэл мэдээлэлээр нэг нь лүгөө хандж байгаа хэлж байгаа нөгөө үгс дис гэж ярьдаг штэ. Тэр нь болохоор дуугаараа дамжуулж илэрхийлжсэн санаанууд нь тухайн үедээ хипхоп хөгжим сонирхчдын нэлээд том шууган тариад байсан. Харин энэ асуудлыг намжаахаар Jay-Z-гийн ээж Gloria Carter болохоор залуусын дундуур бүр өөрөө орж ирсэн гинэ. Одоо болооч хийгээд. Тэгээ хүүгээ олон нийтийн өмнө чи NASA-аас уучлалт гуй гэж шаардсан байгаа. Яагаад гэвэл гэсэн чинь рэпер залуу Нас-ийн эхнэрт хандаад
Super Ugly гэдэг нэртэй дуу гаргасан нь ээжийнх нь сэтгэлийг өвтгөд өргөсөн. Яа тэгэхээр зөвхөн тэр хүнтэй маргалтчаад ихнэрлүү нь хандаад байх юм шаардлага байхгүй шүү дээ. Тэгэхээр наас ихнэрт нь хандаа битсэн ээжийнх нэлийн дургуг хүргэсэн юм билээ л дээ. Тэгээд юу яасан гэж байгаа юм л да. Энэ талаараа дурсахтай болохоор ээж маань урд нь хизээш над руу миний уран бүтээлтэй холбоотой асуудлаар ерөөсө залгаж ингэж ярьж байгаагүй, шүүмжилж байгаагүй. Тэгсэн нэг удаа над руу залхангуудаа одоо болж үз хүү минь наа чи хэрээс хитэрчлээ гэж хэлсэн юм бэлээ. Тэнгүүд нь ингээд сонсож байгаад хариуд нь юу гэж хэлсэн гэдсэн чи чөтгөр аваа гэж ойлголоо ээж минь гэж хэлсэн миний тэгээ байсан гэдэг чил. Оо за ойлголцсон бол болоод байгаа. Харин тийм ээ. Наа нэг юм чи хэрээс хитэрчлээ гэсэн чи хариуд нь чөтгөр аваг гэж. Одоо тэгээ нэг ердийн үг хэлэх гэсэн үг дээ эдрийн хувьд л ойлголоо ээж минь гэж хариулаад энэ хоёрын мархан ингэж зогссон байдаг. За хулгайч гэдгээр бас алдартай. За яа гэхээр хипхоп хөгжим гэлтгүүгээр ер нь ямар ч хөгжмийн уран бүтээлийн ертөнцөөс нөгөө нэг давтагдах ч гэдэм тийм уран бүтээлийн хулгай гэж нэг юм яваад байдаг л та. Тэгвэл Jay-Z-ийн нэлээд олон амжилт гэх нэртэй дууны зарим нэг үг нь болохоор Eminem-ийн I'm Back би буцаад ирлээ гэдэг нэртэй дуунаас санаа авсан болох нь маш илт хот болж исэн гинэ. Тэгэхээр ер нь бол энэ Jay-Z дээр уран бүтээлийн хулгай яриг нэлээд олон удаа яригддаг буюу энэ тэнтэйс ингэ санаа авсан гэж яригддаг юм байна. За дараагийнх нь Instagram нөхөр гэдэг очтой гинэ. За яагаад гэсэн чи ихэнх тохиолдолд нөгөө нэг нөхөр нь эсвэл найз залуу нь эхнэр найз охиныхоо зургийг аваад ингээд Instagram дээр хийдэг штеп. Энийн адилаар рэпер залууч гэсэн өөрийнхөө үзэсгэлэнтэй эхнэр болох Beyoncé-гийн зургийг хаа явсан газар дандаа ингээд зургийг авч өгдөг гинэ. Аргагүй. Зургийг ингээд Beyoncé-тэй гэрлүүлээд ихвэлгүй тий. Тийм зургийг ингээд дандаа хувийн зурагч нь л юм да. Тэгээд тэрийгээ өөрөө ингээд Instagram-да дандаа байршуулдаг гинэ. Тэгсэн чинь шүтэн бишрэгчт нь ямар хоч өгсөн ингээд гэсэн чинь Instagram husband гэдэг очилсан буюу Instagram нөхөр гэж очилсан. Гэтэ энэ нь бол өөрт нь огт таалагддаг гэсэн. Би зүгээр эхнэрийнхээ зургийг авч ирсэн шүү дээ. Ягаад дургуун нурсан юм шүү. Одоо болохоор ганцхан л постдог шүү дээ. Ямар ч зураг өргөхгүй болсон байна Instagram. Харин тий тэгдэг гинэ. За хамтрагчаа шүүхэд өгжсэн тохиолдол байдаг. За pop touch Rita Ora бол мэдэх бах тийм ээ. Рэпер залуутай хамтран ажилладаг байсан. Тэгээд тухайн үед яг хамт ажилладаг байхад нь энэ хоёрыг холбож агих мэдээлэл гардаг байсан л да. Энэ хоёр хайр сэтгэлийн холбоотой олчиж арай өөр холбоотой юм байна гэдэг мэдээлэлүүд их цахим ертөнцөөр нэг хэсэгтэл бас шууганд ярьж байсан. Гэвч тэдний хамтдаа байх хугацаа ерөөсөө удаа үргэлжлээгүй л дээ. Rita Ora болохоор хамтран ажиллах гэрээнд дуусаагүй байхад Jay-Z түүнээс эртхэн холдохыг хүссэн. Ер нь бол зайлуулахыг хүсээд тэгээд гэрээнд тусаг байхад одоо холдуулж ихсэн. Тэнгүүд нь pop touch түүнийг шүүхэд өгсөн байдаг. Гэвч энэ амжилттай болоогүй. Харин эсэргээр нь рэпер залуу зөрүүлээ шүүхэд өгөөд дээрээс нь $2 сая нэхэмжилсэн амжилттай болоод Rita Ora тунд $2 сая өгсөн байдаг. Тэгэхээр одоо нэлээд сайн шүүхтэлцдэг болж таараад байна. Ингээд эсрэгээр юм болсон. За дээрээс нь бусдын ажлыг дуран мэдэж хийсэн нэг юм асуудал гарсан. 1999 онд болохоор түүний хувьд хэрэгтэй зүйлд одоо нэг тийм хэрэггүй зүйлд орооцолцсон нь нэг студийн продюсерийн ажлыг дуран мэдээд хийсэн юм билээ. Critic гэх рэперийн бүхэл бүтэн цомог дээр нь ажилласан юм байна л да. Тэгэд гисэн чинь энэ нь ямар ч үр дүнгүй хоног өдрүүд өнгөрсөөр залуу уран бүтээлч юм болохоор цомгийн ажил хийх хоосон цаг гарцсан зүйл болж хувирсан буюу ингэснээр нөгөө бүр болоод тэр цомгонж гараагүй юм билээ. Тэгээ студийн жихэн продюсер болон залуу уран бүтээлчтэй муудалцаад баггүй шуганд тарж байсан. Уул нэнд нь продюсер гэж хүн байсан. Жинхэнэ продюсер гэж байгаа шүү дээ. Тэгэхэд өмнөр нь ороо за би хийчээ гэд хийцэн чинь тэгээд бүр тэрнээс хийсэн бол цомгчгүй болгоод хийцэн юм бэлээ. За хар тамхины 8 чинь байсан гэдэг нь бол хэлсэн тийм ээ бага насандаа. За хар тамхи мансууруулах бодис согтууруулах хүндний асуудал нэр холбогдож байгаагүй. Рэпер бол бараг л байхгүй дээ ярьснаас тий. За Beyoncé-гийн нөхрийн хувьд ч гэсэн энэ замыг тойролгүй дайрч өнгөрсөн байдаг. Харин хар тамхи таймаалах бизнест хөл тавиад баггүй ашиг олдог байсан. Энийг бол рэпер байхдаа ч гэсэн үргэлжлүүлж хийдэг байсан юм байна л да. Энэ ажлыг нь эхнэр нь шахаж хаарцтай эсэд боловсон юм билээ. Beyoncé боловсон гэсэн. За хуурам эхлэгч гэдэг юм байна бас. За бусдад зөв үлгэр дуурайлал үзүүлээд хосууд ийм л байх ёстой гэдэг сэтгэлийг ер нь төрүүлдэгчтэй энэ хоёр анх тийм л байсан. Гэтэ энэ хоёрын харилцаанд сэв суулгасан явдал болсон. Jay-Z-ийн нөгөө аялан тоглолтоо хийж явах зуур нь хуурсан мэдээлэл гарсан ш тараас нь. За үнэн хэсэг нь эргэлзээтэй байсан ч гэсэндээ энэ бол их батлагтаад үлдсэн. Яасан гэхээр дуу хоолойнд бичигдээд үлдсэн баримт гарч ирснээр хит хит их сурвалжууд бол мэдээлжсэн. Гэтэ асуудын харилцаа бол хэвээр үргэлжлээд шуугаад ясаа асуулжсэн төгтөлгөө намжсан буюу би одоо харддаг ш. Эхнэр нь л одоо үнэхээр ухаантай юм даа л гэж тий. Яг ингээл намжин болгоод ингээл таарчдаг. Тэр нөгөө эхнэрийнх нь дүүн левтэнд Jay-Z-г зохиоцсон ш. Бичлэг бас гарч ирсэн ш. Beyoncé-гийн дүү задуулж исэн.
За дэлхийн нийтийг шуугуулад амжсан нэг үйл явдал барил яг бүр дэлхийн нийтийг шуугуулсан. Энэ юу юм гэхээр цахилгаан шатны дотор Бейонсегийн дүү Солонж рэпер залууд гар үржүү бичлэг нь үлдсэн байдаг. Тэгээд ийм үйлдэл гаргасан шалтгаан нь болохоор мэдээж хичээгээ өмөрсөн буюу манай хичээг хуурцаан гэдэг үднээс одоо хичээгээ өмөржл гар хүрсэн байдаг. Тэгээд олон нийтэд бол энийг тайлбарсан л та. Маш их уурн хүрсэн. Джейси гэхдээ гол нь одоо нөө болиулах гэж оролдохгүйс зүгээр л зодуулаадсэн шүү дээ. Тийм тэгэхээр ер нь бол уусаа батлагдсан. Буруу юм хийчээд л цохолж байгаа л гэж тийм тэгээд дүүн мэдээж хичээгээ өмөрхөн тодорхой шүү дээ. Тэгээд их чинь юм хэлэхгүй чинь мэдээж шаналж л байгаа шүү дээ. Тэрийг өмнөөс нь л одоо бачуутсаа гаргасан гэх юм уу да. За тэгээд цагтаад хидэд удаа баримтлагчээсэн байт юм байна. Бидээ галц зэвсэг авч явсан гэдэг хид дээргээр баримтлагчээсэн байт юм байна. Хамгийн сүүлд ихэд Манхэттенд нэг шөнийн цэнгийн газарт 3 найзаагаа хамт байсан. Тэгээд цагдаа нар баримтчилсан байдаг. Яасан гэдгсэн чинь бидээ галц зэвсэг авч явсан эргээс баримтлагцсан юм байна. За хамтраалагчид танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн хамтраалагчаар бүтээлч хувийн нийгмийн дэвшилт хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаж байна. За хүмүүнлэгийн ухааны их сургууль нийгмийн хариуцлага хүрээнд 3 дахь жилдээ өн төлбөргүй эсвэл 12 дараагийн ангийнхны зан төлөв ур чадвар тохирох мэргэжлийн чиг баримжаа өн төлбөргүй тодорхойлоход мэргэжлийн сэтгэл зүйчтэй зөвлөгөө авах боломжийг олгож байгаа ахнэ. За тэгээ энэ үйл ажиллагаа маань яагаад чухал вэ гэхээр залуус мэргэжлээ сонгохдоо хин нэгний нөлөөнд ороод сонгочдаг тэгээд өөртөө тохирох амжилт гаргах салбараа ерөөсөө олж мэдэж чадахгүй ингээд шууд найзаагаа дагаад юм уу за эсвэл нэг сэтгэл хөдлөхөөнөр те за ийшээгээ орчоо гэж шал сонирхолтой боосоор юм бас тиймэрхүү зүйлс байна. Тэгэхээр ийм тохиолдолд удахгүй бас нэг сургуулаасаа гарчдаг за тэгээд сургуулаа төгссөн ч гэсэндээ тухайн мэргэжлэр бас ажиллахгүй ах юм тохиолдод байдаг. Тэрнээс л нэг өстөндөө баг урьдчилан сэргийлэх буюу одоо өөрөөгөө ямар мэргэжилтэй болох боломжтой тэрийг мэдчих боломж гэсэн үг. Тэгээд тэр чинь цаг хугацаа хэмжээ, санхүү хэмжээ тийм ээ. Адаглал босон болоогүй сургууль төгсөж байгаад нэг төгсөн гэхдээ тэр мэргэжлэр ажиллахгүй энэ тохиолдол болоод байдаг. За тэгвэл энэ жилийн үед 1-р сараас эхлээ ерөнхий боловсролын сургуулийн төгсөх ангийн сурагчид бям гараг бүр сургуулаасаа за сургууль дээр нь очоод хүмүүнлэгийн ухааны их сургууль дээр очоод яах юм бэ? Мэргэжил тодорхойлох тест өгөөд хүмүүнлэгийн ухааны их сургуультай танилцж байгаа. Тэгээд 4 сарын дуустал сургуулаараа хамрагдах цаг авч хуваар нь бол дүүрчихсэн байгаа. Харин 5 сарын 10, 17, 24, 31-ний бям гараг бүрийн 10-аас 16 цагийн хооронд дээрх үйл ажиллагаанд хамрагдах боломжтой болж байгаа. Анги хамт олноороо ирэх бол заавал урьдчилан цаг ав бол их тохиромжтой байдаг. Олон хүмүүс үзэгдэх учраас тийм ээ үзүүлэх учраас. Тэгээ бөөндөө ангиараа очиод тэгээд энэ тестийг бүглүүд ямар мэрэгжил тохирохоор байна гэдэг бөөндөө хамтдаа бас найзуудаараа за яг бүр ангиараа биш юм гэхэд нийлдэг найзуудаараа бас очиж шүү дээ тийм ингээд сургуультай танилцаад. За тэгээ өмнөх жил хамрагдчихсан хүмүүс маань дахиад хамрагдах боломжтой байлаа. Анги хамт олноороо хамрагдахыг хүсэж байгаа бол 77 11 15 тэг за тэгээд дотор холбооны утас нэг дээр дараад ингээд цаашаа холбогдох юм байл шүү. 77 11 15 тэг гээд нэг дугаар дээр дараад холбогдох юм. За одоогийн байдлаар нийт 10,000 гаруй хүнд энэ дээрх үйлчлэгийг үзүүлсэн хэрэглэгчдийн зүгээс өндөр үнэлгээ авч чадсан байгаа. Тэгэхээр хүүхдээ бас нэг тодорхойлуулаад үзээрэй тийм ээ. Бүтээлч хувийн нийгмийн дэвшилт хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаа. Баярлалаа. За баярлалаа хамтдаа сонсогчдоо. Өнөөдөр та бүхэндээ рэпер Джейсигийн тухай мэдээллүүдийг хүргэж байна. За дараад нь дууны үгээ бичиж чаддгүй рэпер гэдэг юм байна. Яасан гэдгсэн чинь за Джейсигийн хувьд болохоор одоо BIG-г хүндэлж дуунуудыг сонсох дуртай гинэ. Тэгээ уран бүтээлээ түүний дууны өгнүүдээс нь олон удаа авч ашигладаг буюу ер нь хуулаад ингээд биччихдэг юм байна л та. Инээс нь үүдээд хипхоп хөгжим сонирхогч болохоор түүний болохоор дууныхаа үгийг өөрөө бичиж чаддаггүй гэж нэг хэсэг аягүй шүүмжилж ирсэн. Үнэхээр л бусдын үгийг дуундаа ашиглаж байгаа нь ямар ч уран бүтээлчд нэр хүнд шалбаагтаа утгах нь гарцаагүй буюу маш олон зүйл дээр ингээд батлагтаад яваад байсан л та. За бурхнаараа оролдох шахсан дараад нь хипхоп хөгжмийн түүхэнд олон алдартай рэперүүдийн дис буюу уран бүтээлээрээ дамжуулан бие биелүүгээ санал бодлоо илэрхийлсэн, дайралт хийсэн дуунууд байсаар л байсан. Энэ нь угаасаа анхаарлын төвд ордог. За тухайлбал Tupac болон BIG за тэгээ хоёрын дис тухайн үедээ дэлхийн сонорт хүрчээсэн. Харин Jay-Z-ийн хувьд болохоор Tupac Shakur хандаад дис дуу хийжсэн юм байна. Би юуны мэдээгүй. Тэгсэн чинь харамсалтай нь олон нийтэд тэрхүү дууга цацаагүй юм байна л та. Яг энэ цацагдахын өмнө болохоор удалгүй алдарч рэпер Tupac Shakur бусдын гарт амиа алдсан. Тэгээд одоо цацагдаагүй. Хэрвээ цацагдсан бол нөгөө бурхнаараа оролцсон гэдэг юм л болох байсан да гэж хүмүүс ярьдаг юм байлээ. За дээрэнгүү гинэ. Бусдын нүдний өмнө байн гэл байж хүмүүсийн анхаарлын төвд явдаг бие нөгөө айтагаа авч яваад идэг штэ. За тэгсэн чинь рэпер залуу нөгөө зургийг нь авах гэсэн гэрэл зурагчин бүсгүйд уурлаад түүнийг цохоод авсан нэг хэсэгтэй л одоо шар сонирн болон хөвлөлүүдийн нүүр хуудсанд залрахад хүргэсэн буюу ер нь жоохон юугаа барьдаг юм да уур уцаараа барьж чаддгүй юм нөхөр юм уу да гэж харагдчихжээ. За тэгвэл энэ хоёрын хосуудын хайр дурлалын түүх нь яасан юм бэ
гэдгээс нэрээ тийм ээ. Анх 99-с 2000 оны хооронд танилцчихсан. Тухайд Попи хатанхаа үзэсгэлэнтэй бүсгүй ердөө 18 настай байсан Бейонсегийн хувьд. Харин дуучин болох чин гэрэнэцэл тээсээ рэпер продюсер Jay-Z-тэй анх танилцчихсан. Амжилтын гараа эндээс эхэлжсэн байдаг. 2001 оны 11 сард болохоор тэд алны нүдэн дээр анх гарч ирээд за Vanity Fair хүчмийн наадамд анх хамтдаа оролцоо 6 татуулж исэн. Ингээд хамтарч уран бүтээлээ туурвсаар одоо 2002 оны 10 сард болохоор уран бүтээл дээр хамтран ажиллаад олонд хүргэж чадсан байдаг. За ингээд 2002 оны 11 сар гэхэд тэдний дуу нь альдийн нэг хит болчихсон. Олон нэвтрүүлэгт өргөдөж оролцоод жинхэнэ утгаараа хин гэдгээ бусдад таниулаад хоёулаа л ингээд хамт явж байсан. За тэгээд хаач ингээд явсан цуг яваад байсан учраас хүмүүс энэ хоёр хосууд юм биш үү? Тэ ингээд хамтран ажилладаг гэхээс илүү арай л дотно харагдаад байна гэдэг шуугилдах одоо тийм шар мэдээнүүд араасаа гарч эхэлсэн. За ингээд 2003 оны 2 сард Америкийн сагсан бөмбөгийн холбооны бүх хотын тоглолт байдаг шүү дээ, тийм. Хосууд хамт үзсэн. Тэгээд энэ үедээ төдөөгүй ер нь бол үе болж исэн сагсан бөмбөгийн тэмцээнүүдийг хамт үзэл ингээд яваад байсан л та. За ингээд эндээс нь бүр за энэ хоёр үнэхээр дотно харилцаатай юм байна. Хосууд гэж үзээд тухайн үедээ тэдний талаар яриа газар аваад байсан учраас 2003 оны 4 сард Jay-Z бүр мэдгдэл хийжсэн юм билээ. Үгүй бид хоёр хосууд бишээ. Бид зүгээр л бие биенээ ойлгодог сайн найзуудаа. Өөр ямар нэгэн хувийн харилцаа байхгүй гэж сэтгүүл хүсэн ярьцсандаа дурдчихсан юм байна. За харин тэр оныхоо 5 сард нь болохоор Бейонсе өөрийн анхны бие даасан уран бүтээл болох Crazy in Love дуугаа Jay-Z-тэй хамт бас гаргасан. За ингээ 2003 оны 6 сард Попи хатанхаа өөрийнхөө анхны соло цомгоо бас гаргаад урлагийн ертөнцөд тэгсрэлт хийгээд ер нь бол би хин бэ гэдгийг таниулаад эхэлчихэж байгаа. За энэ цомгийн ажилд нь мэдээж Jay-Z гар бие оролцоод амжилтынхаа нард бол бат зогсож ирсэн. Ингээд тэр оныхоо 8 сард MTV хүчмийн наадамд хамт оролцсон байгаа. Crazy in Love дуугаа хамтран дуулсан олон нүдийг ороод ирэн гаргасан байгаа. За ингээ 11 сар гэхэд Jay-Z өөрийнхөө цомгоо гаргасан. За тоглолтоо хийнгүүтээ Бейонсег урьж дуулуулж байгаа. Тэгээд Crazy in Love бас л хамт дуулж байгаа юм л та. Ингээ 2004 оны 8 сард болохоор MTV хөгжмийн наадмын улаан явсан дээгүүр анх удаа хамтдаа олоход ёстол төгөрлөлтөөр оролцсон байдаг. За тэгсэн чинь 2005 он болсон. 2004 онд ингээ хамт алхацсан тий. За энэ хоёр хос юм уу даа гэсэн чинь 2005 онд болохоор Jay-Z дуучин Rihanna-тай Янаг амргийн холбоотой гэсэн цуврал бол ит газар авсан шүү дээ. Тухайн үед шууган дэгдэжсэн. Зарим нэг хүмүүс болохоор Бейонсег хүрүүдж эхэлжсэн. Хэвээ Яанаас тийм сайхан амтны хичээс дараар нь тавьчлаа Бейонсе гэдэг. Энэ хоёрыг аль биесээр харьцаадаг гэдэг зарлаагүй байсан шүү дээ. Яана гэдэг дуртаагаараа ярьдаад амны зугаа гаргаж ирсэн үе байгаа юм л та. За ингээ 2006 оны 9 сард дуучин бүсгүй өөрийнхөө 25 насны төрсөн өдөртөө зориулаад B-Day гэдэг цомгоо худалдаанд гаргаад ашиг орлогочсон. Аримтай байсан мэдээ цомгон дээр нь Jay-Z хамтарч ажилласан байдаг. За ингээд рэпер залуу Rihanna-тай холбоотой ярих нөгөө цуурхал нь амжаагүй байсан. Гэтэ Бейонсе энэ бүгд ерөөсө тоохгүй дүрсгээд цухан уран бүтээлтэй л анхаарлаа хандуулад ингээ явж ирсэн. За тэгэж явсаар хагаад Jay-Z 2006 оны 11 сард болохоор Lost-ны бүтээлдээ Jay-Z хүмүүсийн ам дамжин ярилцаад байгаа нөгөө цуурхал Rihanna-гийн тухай цуурхлыг намжаахаар дөрвтэй хитүүг дурдсан байдаг. За яг энэ үеэсээ Beyonce-тэй болцож байгаа гэдгийг бол хэлсэн байсан. За ингээ 2007 оны 1 сард болсон Jay-Z-гийн Hollywood цомгийн нийлтийн үйл ажиллагаан дээр Beyonce, Jay-Z нар ихэд маш дотно буюу зарлалцсан юм чинь тийм ээ, найз охин одоо найз залуу гэдгийг зарлаад ингээ явж байсан. Удалгүй жилийн дараа хосууд маш чимээг хурмаа хийчихсэн. Нам жимхэ хурмээсэн. Тэгээд хурмын ямар ч зураг бичлэг байхгүй. Задраагүй олон дэлгэгдээгүй. Тэгээд тэр хуримд нь ерөөсө 30 гаруй хүн оролцсон юм билээ. Баярт нь оролцсон байдаг. Зурмаа игээд ихнэр нөхөр болоод удаагүй байтал нь дуучин бүсгүй жирэмсэн болцсон гэдэг яриа бас цуу нилээ ярьж гисэн л дээ. Гэхдээ дуучин бүсгүй үүнийг өгөөсгээд мэдгдэл хийжсэн. Харин 2011 оны 5 сар Jay-Z ихнэрээ American Idol тэмцээний тайсны ард бэлтгэлээ хийж байгаа гайхалтай бичлэгийг нь олон нийтэд одоо дэлгээд хичнээн хайртайгаа бас зарлж байсан. Яг эндээс л хүн бүр нөгөө ямар гоё хосууд те ямар сайхан хосууд гэж ам уралдан магтцаагаад авьяас чадварыг нь үнэлж эхэлсэн байгаа юм л та. За тэгэж явж байгаад 2012 онд MTV хөгжмийн наадмын үеэр Попи хатанхаа өөрийн хиж дуулах Love in Top гайхалтай сайхнаар дуулаад төгсгөлд нь өөрийгөө бие давхар гэдэг аль биесээр зарласан байдаг. Ингээд жинхэнэ шууган тарьж байгаа юм л та. Ингээ 2012 оны 1 сард тосоод бяцхан гүнж болох Blue Ivy Carter үлгэдэж авсан байдаг. Ингээ сарын дараа Beyonce охиныхоо зургийг олон нийтэд дийлүүлгээд дэлхийд дахныг шуугуулж байсан. Тэгээд Jay-Z гэргийгээ дэлхийд хамгийн гайхалтай уран бүтээлчээ гэж бас ярьж байсан. Гэтэл удалгүй дахиад нэг цургал даасна. Jay-Z дуучин Rita Ora-тай бас нууцар болцоод эхнэрээ хуурч байна гэдгийг яриад газар авч эхэлсэн. За тэгээ 2013 оны 2 сард болохоор дуучин бүсгүй амьдралаар Life is but a Dream гэдэг баримтат киног хийсэн тухайн үедээ тараад нууц амрын энэхүү яриаг нь няцаасан үйлдэл бас болж ирсэн билээ. Ер нь нууц амрагтай холбоотой мэдээлэл гараад араас нь Beyonce ямар нэг юм хийж ингэж цуурхлын таардаг гэх юм уу да. Ингээд 24 сард нь хосоод хурмынхаа 5 жилийн яваа тэмдэглэн Куб улсаар аялаад одоо ч тэдний хайр дүрлэлж байгаа гэдгийг олон нийтэд бол
зарлаад ингэ явж байсан. Гэхдээ яг сарын дараа Джесигийн тухай муу хоёроо дахиад л гарч ирсэн. Яасан гэдгсэн чинь рэпер загвар өмсөгч Ливтэй Лив одоо эсрэг мэдүүл өгсөн юм уу? Юу гэсэн яагаад гэхээр 2008 онд Джесси миний нуруу хүчтэй цохиж гимтээж исэн. Гэхдээ би Бейонсег хүндэлж явдаг болохоор чимээг өнгөрөөсөө гэдэг яриа гарч ирсэн. Тэгэхээр эмэгтэй хүний биед гар хүрсэн байна гэд ингээ боо юм болсон. За дээрээс нь Бэлгийн үзэсгэлэнтэй загвар өмсөгч Клауди Шеллен нэгэн шөнийн цэнгэний газар Джесситэй тааралцсанд рэпер эр бүсгүйг эргүүлж өдөж хоргоод янз бүр болсон гэд яриа ингээд гарч ирсэн юм л да. Гэтэл энийг ахаал нөгөө няцаадгаараа Бейонсе няцаасан буюу одоо 12 сард нь Бейонсе нөхөртөөгөө хамтран Drunk in Love хэмээх ээлж нэгэн тесрэлтэй гаргаж ирсэн байна. Энэ хил хамын дарах гал уран бүтээл гаргаж ирээд идэх юм уу даа л гэж бодсон. Тэгэл араараас нь нөгөө шинэхэн цомогт нь Julius Mine гихчлэн гомдол зөвхөрлсөн тийм нэг л юм гомдолтой дуйл өнөөдөр хоёул ингээд сонсч нэлээ хэсэг суулаа. Зөвхөрсөн бүсгүн сэтгэлээд илгэсэн уран бүтээлүүд араараасаа гарч ирсэн. Тэнгүүд хүмүүс сонсонгуудаа за эдний харилцаа ер нь л таарах юм байгаа юм байна даа л гэж явсан. За тэгээд энэ оныхон 4 сард нь Рита Орог нэвтрүүлэгт оролцсон сэтгүүлч асуусан юм билээ л дээ. Джезитэй янаг амргийн холбоотой байсаас хэл авлахад яг хариулсан билээ. Бүгдээрээ цуурхал худлаараа байсан шүү дээ. Энэ Бейонсег хүндлэхгүй л байна гэсэн үг шүү. Би хизээч попи хатаа хааны гомдох зүйл хийхгүй хизээч үгүй гэж хэлсэн байдаг. За ингээ Met Gala-д хамтран оролцоод удалгүй соолонж тэмээ хүргээ ахруугаа дараа зодоонуудын болоод энэ хоёрын одоо юм яриажд дуусахгүй юм да. Ингээл явж лээд. За 2025 оны байдлаар энэ хоёр ямар шүү харилцаатай байгаа юм бэ гэдгсэн. Ямар ч гэсэн хосууд бол ямар нэгэн эвгүй харилцаагүй маш доктортой гэр бүлийн амьдрал нь хэвийн үргэлжилж байна. За 2008 оны 4 сарын 4-нд гэрэлсэн. Энэ жил 17 жилийн барайд тэмдэглэсэн байгаа. 4 гэдэг тонд бидний хувьд онцгой ач холбогдолтой хоёулаа 4-ний өдөр төрснөөр холбогддог юм билээ. Үгүй ийм сайхан бүсгүүдээ суудсан байж дээ яах гээд. Тэгээд дийлийнх нь бол яг нөгөө худлаа шуугаан гэж хэлж байгаа ч гэсэндээ тэр нөгөө дүүн левтэн зогсон нь бол жоохон үнэн л болоод шүү дээ. Биш л дээ. Батлагдсан юм а зөндөөл байдаг. Тэгээд мэдгүй юм да. Хэсэг тустаач байсан. Тэгэл эргээл хамт амьдэрсэн хэсэг тустаач байдаг. Түмний нүдэн дээр амьдарч байгаа хүмүүс шүү дээ. Тэгээ 3 хүүхэдтэй шүү дээ, тийм. Одоогийн байдлаар бол намжимэл байгаа юм байна. Цаан дүргийн нэвтрүүлгийн өндөрлөлийн студид хөтлөгч Цанцаа Амийн нариулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтраалагчаар таныг сонсож байна интермед имлэг. За мөн бүтээлч явны нийгмийн дэвшилт хүмүүлгийн ухааны их сургууль хамтран ажиллалаа. Урагшлуулан амар цаг нэвтрүүлгээ хүлээн авсан сорой төр баяртай. Баярлалаа.